За бид бол угаасаа зах зээлээ тэлжиж, уулуурхаан бус бүтээгдэхүүний экспортыг нэмэгдүүлж иж, эдийн засгаа өсгөн тэлнэ. Иргэдийн одоо хаалгаар, айл өрхийн хаалгаар эдийн засгийн өсөлтийг оруулна гэж зөндөө ярьдаг. Тиймч бодлого хэрэгжүүлэх ёстой гэж боддог. Гэхдээ нөгөө талаасаа зах зээлээ тэлнэ гэд одоо энэ чөлөөт худалдааны хэлэлцээр бол зах зээлээ тэлэх зорилготой гэж яриад байгаа. Тэгээ Японыг янз бүрээр яриад байна л та. Тэгээ би сая нэг зүйлийг гайхлаа. Японтой хэлэлцээр үнэхээр ингээд юм асуудалтай байгаа. Тэгээ дүгнэлтүүд нь үнэхээр гарсан хэсэг энтер дээр бол одоо бас хариулт өгсөнгүй яамнаас. Гэхдээ одоо ядаж нэг байгуулцын хэлэлцээрийнхаа нөхцөлийг нь сайжруулах тал дээр бас ажилтгүй юм уу? Тийшээгээ бас бараа бүтээгдэхүүн гарах талаар бас ямар нэгэн эрмэлзэл одоо хичээл зүтгэл гаргадгүй юм уу? Тэр тал дээр яам нэг хариулж өгөөч ээ. Ямар дүгнэлт гарав? Одоо манай худалдааны тэмдэл цаашд одоо ямар байдлаар одоо сайжрах боломжтой вэ? Бид нар ер нь энэ асуудлыг сайжруулахын тулд юу хийж байгаа вэ? Яг л нэг байгуулцсан юм одоо бас бид нар захаад янзлах ёстой шүү дээ. За тэгээд энэ Евразийн эдийн засгийн холбоотой хэлэлцээр байгуулсан бусад одоо бас харьцангуй одоо Оросын албаны улстай харьцуулах юм бол жижиг улс орнууд байгаа. За тэдгээрийн бас нэг туршлага дээр ямар анализ хийвэ? За өндөг одоо жишээл 90 сая гээл яриад байна. Гэтэл манайх бол одоо бас дотоодын бүтээгдэхүүн дотоодын үйлдвэрүүд хүчин чадлаа нэмээд 30 сая бол одоо ширхгийн дутагдaltaй гэсэн мэдээлэл авсан байгаа. За би өнгөрсөн хугацаанд бол одоо ер нь бол үндэсний үйлдвэрлэгч нар, импортлогч нар дөрвөл бүрийн хүмүүстэй бас ярьлаа. Тэгэд янз бүрийн зүйлүүд ярьж байна. Манайх махны нийлүүлнэ гэж яриад байгаа. Гэтэл тэр 20 цээр интерес гадна ер нь биднэрт бас тийм махны одоо тэр тээвэр логистикийн боломж бололцоо нь бас их хомс байгаа гэж тий. 150 мянган тонн мах гэдэг чи одоо маш их хэмжээний мах шүү дээ. За ноолуурын салбарынхан бас төдийлөн одоо энэ зах зээлийг сонирхохгүй байна. Ягаад вэ гэхээр илүү одоо өндөр орлоготой зах зээлүүд рүү бэлэн бүтээгдэхүүн явуулахыг зорж гин. За одоо Итали руу утас центр гаргаж гин ч гэдэг юм уу те. За магадгүй одоо уламжлалт зах зээлээ бодох юм бол нөгөө хив центр гэсэн чинь за бас Турктэй өрсөлдөхөд хүнд байна гэсэн зовлон ярьж гин. За нөгөө савхан бээлийн энтер гээд одоо бүр нөө уламжлалт 80-90 оны зах зээлүүд руугаа одоо бас яаж хандчаа гих мэдчлэн яг ийм нийш зах зээл болгон дээр биднэрт яг тодорхой судалгаанууд хинхэн ямар бүтээгдэхүүн гаргах уу гэдэг зүйл ер нь одоо байна уу? Тэгжиж бид нар одоо бас юм бодиттой шийдвэр гаргах гээд байгаа. За тэгээ Оросын холбооны улсын хувьд бол бас энэ хүнсний үйлдвэрлэлээр бас дэлхийд тэргүүлэгч орнуудын нэг уламжлалсараа бас ингээд үйлдвэрлэл бас их нэлээд хөгжсөн ийм зах зээлээ. Тэгээд одоо манайх ч ихсэндээ 90-ад онд жаргалан гишүүд нэмэлтийн минут. Манайх жишээлбэл 90-ад онд бүгдээрээ хөдөө хотгүй шар савлгаатай Страпакс уудаг байсан. Мая Семья Любимая гэж жүүсний реклам манай бүх телевизээр явдаг байсан. Манай энэ 7 тэрбумын одоо үргийн хэрэглээний бараа бүтээгдэхүүний одоо бүтэц чинь Солонгосоос авдаг юм Оросын бүтээгдэхүүнээр солигдох гих мэтчлэн зөвхөн үндэсний үйлдвэрлэгч биш худалдаач нарын бас барааны бүтцэд өөрчлөлт орох магадaltaй байна. Энэ талаар судалгаа хийгдсэн үү? За тэгээд эцэст нь одоо энэ төлбөр тооцоогоо яаж хийх юм бэ? Саяхан л одоо жишээл бензинийхаа мөнгийг төлж чадахгүй гэсэн одоо шилжүүлж чадахгүй гэсэн асуудал үүсээд гисэн. Тэгээд тэндээс бид нар одоо жишээл за бараа зарлаа гэж одоо айгу сайнаар бодоод мөнгөө яаж шилжүүлж авах юм гих мэтчлэн одоо маш олон асуултууд бол байгаад байгаамаа. За тэгээд одоо санкцтай холбоотой бэрхшээлүүд бас гарах уу гэх мэтчлээ одоо энэ нөгөө нэг танилцуулган дээр байхгүй байгаа зүйлийг би асуухыг зориод байна л да. Яг л бид нар их урт хугацааны шийдвэр гаргаж байгаа байхгүй юу? Төвөрсөд микрофоныг нэ. Ер нь бол бид нар одоо жаргалан гишүүний хэлж байгаагаас анзаархад энэ гадаад харилцаагаа бид нар эдийн засгчулмаар юм блэ. Одоо жишээлбэл Японы худалдааг идэвхжүүлж чадахгүй бол тэр Японы элчин сайдыг жилд нь татдаг байх хэрэгтэй. Тэр Осакагийн консул гэдэг нөхөр юу хийж идэв? Тоглоом биш шүү дээ. Ерөөсөө Японд байгаа элчин сайд ажил хийдэггүй, гадаад яам ажил хийдэггүй учраас тэр зах зээл дээр бид нар нэвтэрч чадахгүй байна. Тэгэхээр нэг бол Монголын барааг зардаг бай, эсвэл тэрийг татан буулгах гэдэг ийм шаардлагыг тавина. Европын холбооч адилхан. Европын холбоонд одоо их л айхтар дипломат харилцааг хийгээд байдаг. Хэдэн дарга нар очихоор үйлчлэгээс өөр ажил байдгүй. Тэр нөхдүүдийг буцаах хэрэгтэй.
Эсвэл бол Монголын бараг тэр зах зээл рүү оруулах ажлыг хий гэж үүрэг өгөх хэрэгтэй. Би бол Оросын холбооны улсад суугаа элчин сайдад ийм л үүрэг өгнө. За гэрээ хийсэн. Энэ хэмжээнд хийхдээ бодож байсан хэмжээний бараг энэ зах зээл дээр зарах ажлыг та хийнэ. Хийж чадахгүй бол ажлаа өгөөл гэдэг ийм л асуудал ярина. Тийм учраас бол бидний гадаад харилцаагаа жоохон эдийн засагчуулаад эдийн засгийн өгөөжтөд нь хүнээ суулгаад огт эдийн засгийн өгөөжгүй харилцаанд ордгоо байгаа тэр хэсгийг татаж буцааж Монголд авчрах. Магадгүй эх оны төсөв ярих үед энэ гадаад харилцааны зардлыг ер нь 20-30%-аар бууруулах шаардлага бол байгаа байхаа. Энэ бол одоо бүх төвшөнд яригдах байх гэж би харж байгаа. Нэгдүгээрт ийм зүйл байна. Хоёрдугаар судалгаа хийсэн үл гэдэг. Манайхан судалж байгаа л бидний зарч чадах бараа гэдэг тэр 375 бараа гаргасан юм байлаа. Жаргалан гишүүнэ. Бидний одоо чадах бараа энэ юм аа гэж. Тэгэхээр бидний чадах бараан дээр нөгөө талд нөгөө айлч гэсэн чадах бараагаа бүгдээрээ эренбэлж байгаа. Жишээлбэл Беларусь бол сүү зарахыг хүсэж байгаа. Казахстан бол түрүүн хэлсэн дээр тамхи энтрээ зарахыг хүсэж байгаа. Оросын холбооны улс бол түлш тослох материал зарахыг хүсэж байгаа. Тэ. Гэх мэтлэн ийм одоо аль нь өөрийнхөө чаддаг зүйлийг танаа зах зээл рүү нэвтрүүлье гэдэг ийм л хэлэлцээр шүү дээ. Японы тухайд бид энэ Монгол улс дотроо үнэхээр Япон руу хийж байгаа экспортлж байгаа компаниудаа тусад нь бойжуулах тэр системийг өгсрөхгүйгээр Японы зах зээл дээр өрсөлдөхөд бас хэцүү. Хоёрдугаарт үнэхээр тэр гэрээ хилцээрлөө бид нар дахиж нэвтрэх шаардлага бол байна. Нэвтрэхдээ аль байдлаар нэвтрэх вэ гэвэл бид энэ гарал үүсэл гэдэг зүйл дээр тодорхой хөнгөлөлт авч иж тэгжээж Японы зах зээл рүү гадны хөрөнгө оруулагчдын тусалцаатайгаар гадны үйлдвэрүүдийн оролцоотойгоор тэгжээж Японы зах зээл рүү гарнаа. Энийг бол Японы талд би бол ил шулуухан хэлж байгаа. Тийм учраас бол энэ ажил хийгдэнэ. Гол нь гадна талдаа одоо нэг жоохон улсынхаа төлөө энэ нөхдүүд ажилламаар байна. Дипломат нэртэй ингээд зүгээр суугаад байдаг. Өнөөдөр жишээлбэл Евразиста хийж байгаа энэ хилцээрийн ард дээр энэ 5 улсад суугаа элчин сайдын яамдууд бүрэн бүрэлдэхүүнээрээ Монголын бараг тэнд сурталчлах ажил руу шууд орох хэрэгтэй.